Сайн мэцхан өрхөм үзэгчтэй. Mongolia мэдээ сувг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхлээд мэдээний товчийг танилцуулъя. Сэлэнг аймаг 120 гаруй тусгай зөвшөөрөл эзэмшигчийн эрхийг цуцлах хүсэлтийг засгийн газар түргүүллээ. Уул уурхайн салбараас улсын төсөв төвлөрүүлсэн орлого өнгөрсөн оноос 26% өсжээ. Сургуулийн ойр орчимд хориотой хүнсний бүтээгдэхүүн борлуулсаар байна. Эмнэлэг дэвтэн эмчилүүлэгчид эмтэрэ материалын зардлыг хуваасан гаргасан бол буцаан авах хуультай. Дөрвөслийн асуудлаар олон улсын форум Женевт эхэллээ. За эдгээр болон бусад мэдээ сурвалжлагыг дэлгэрэнгүй танилцуулъя. Энэ 7 хоногийн чуулган нэгдсэн хуралдаанаар улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийг хэлэлцэж эцэслэн батлана. Өмнөх хөргөн мэдүүлсэн хуулийн төсөл 50 дээр 126 мажоритар тогтолцоог санал болгож байсан ч энэ нь үндсэн хуультай зөрчилдөнө гэж улсын хурлын гишүүд үзсэн юм. Тиймээс улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн гишүүд санал нэгтэйгээр 1992-2008 онуудад сонгуул явуулсан олон мандаттай томсгосон тойрогтой мажоритар тогтолцоог дэмжсэн юм а. Өнөөдөр улсын хурлын төрийн байгуулалтын байнгаараа улсын хурлын сонгуулийн хуулийн төслийг хэлэлцлээ. Манай улсын 1992 оны анхны сонгуул олон мандаттай томсгосон 26 тойрогтой мажоритар тогтолцоотой явсан. Энэ хувилбар нь улс орны хөгжлийн бодлоготой нийцсэн сонгогчдод илүү ашигтай хувилбар гэж гишүүд үзэж байна. Ардчилсан намын хувьд сонгогч саналаа өгөхдөө хуруун дээрээ давхар тэмдэглэгээ хийх санал гаргасан байна. Сонгогч саналаа өгснөө бол заавал мэдэгдсэн ийм тэмдэглэгийг хуучин бид нар хийжсэн 7 хуруун дээрээ тэмдэг тавьж ирсэн хийх шаардлагатай. Олон газар давхар санал өгөх магадлал бол урд нь бол гарч ирсэн бол зарим нэг зүйлээр нотлогдсон. Энийг бид нэр давтаж болохгүй гэж. Энэ санал болсон. Болсон намаас нийт 18 санал, тэсэндээ 15 орчим санал нь тусгагдсан. Гарын одоо 7 хуруун дээр бэхээр тэмдэглэгээ хийдэг байсан. За энийг бол одоо бол нэгдүгээр төлөв бэхэнч олддоггүй юм байна. Хоёрдугаар хой хүнж бас дургууттай юм байна. Тэмдэглүүллээ гэж. Энэ бэхийг хийдэг үйлдвэр энтгэхт байдаг жижигхэн үйлдвэр байсан байна. Тэгээ бид 17 оны сонгуулиар авах гэтэл бол үйлдвэр нь хаагдсан гэсэн нэг ийм хариу бидэнд өгсөн. Онгоцоор бол ийм төрлийн бодисыг тээвэрлэхийг хориглосон юм байна. Олон улсын юугаар. Харшилтай улсууд бол реакц үзүүлж байна. Мөн хэд хэдэн хүн бол түлэгдсэн. Бүр зарим нь бол маш хүн түлэгдсэн зураг юугаа аваад баталгаажуулаад сонгуулийн ерөнхий орноос нөхөн төлбөр авсан. Эргээд 2012 оноос эхлэн биеийн давхцахгүй өгөгдөл гарын хуруугаар саналаа өгдөг болсон. Энэ дагуу нэг хүн 2 удаа санал өгөх боломж хуулиараа мөн технологийн хүрээнд ч байхгүй гэдгийг улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга хэлж байсан юм. Улсын хурлын сонгуулийн хуульд нэр дэвшигчдэд тавих босгыг өндөр болгох хэрэгтэй гэсэн санал гарч байна. Төрийн албаны тухай хуулийн зайлшгүй зарчим дээр бол албан тушаалын болон авилгалын эргээр ял эдэлсэн болвол төрийн албанд орохгүй гэд заасан мөртлөө сонгуулийн хуулийн дээр бол болноо гэд ингээд заачиж. Бид нар ажлын хэсгээр ярилцаад ял эдэлж байгаа хүнийг бол дэвшихийг нь бол хориглоё. Өмнө ял эдэлжсэн улсуудыг тэр хугацаанд дуусаад цагаатсан бол одоо энэ нь оролцуулъя гэсэн ийм зүйлийг ажлын хэсгээр яриад оруулсан. 76 гишүүнийг олон мандаттай тойрогоос сонгохыг төрийн байгуулалтын байнгын орооны гишүүд дэмжлээ. Мөн сонгуулийн нутаг дэвсгэр нь тойрогт хуваагдахыг дэмжсэн. Улсын хурлын сонгуулийн хуулийн төслийг маргааш чуулганы хуралдаанаар хэлэлцэнэ. Байгаль орчин аял жуулчлалын сайдаар ахлуулсан засгийн газрын комисс Сэлэнг аймгийн ерөө хөдөр төшиг Сүхбаатар сумд ажиллаа. Байгаль орчны эсрэг гэмтрэг хууль бус олборлолтой тэмцэх зорилгоор 4 дахь удаагийн агаарын тандалтыг хийхэд нөхөн сэргээлт хангалтгүй хэмжээнд байна гэж үнэлэгдэжээ. Уулуурхайн чиглэлээр олборлолт явуулж байгаа аж ахуйн нэгжлэлээр бас томоохон шалгалт хяналтыг бол хийж хэрэгжүүлсэн. За үүний үр дүнд одоо 4 удаагийн агаарын тандалт одоо хяналтыг бол тавьсан. За өнөөдөр бол Сэлэнг аймагт бол ажиллалаа. За Сэлэнг аймгийн хувьд бол засгийн газрын төвшөнд бол 122 аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг цуцлах энэ хүсэлтийг тавьж байгаамаа. Баримт үзүүлье. Эхний төрс бичлэг бол өнгөрсөн 8 дугаар сарын 23-ны бичлэг. Дараагийнх нь 12 дугаар сарын 17-ны бичлэг. Эндээс харуулах хууль бус уулуурхай эрхлэгчид байгалыг хэр хэмжээнд сүйтгэснийг харж болох юм а. Засгийн газраас үйл ажиллагааг зогсоосон ч нөхөн сэргээлт огт хийгээгүй байна. Сэлэнг аймгийн хэмжээнд 2019 оны байдлаар ашигт малтмалын хайгуулын 39, ашиглалтын 149 нийт 180 гаруй тусгай зөвшөөрөл эзэмшигч байгаамаа. Энэ нь аймгийн 13 сумын 105,000 гадалбайг хамарч байна. Энэний хүрээнд бид нар одоо энэ хууль бус уулуурхай алт холборлолттой хатуу тэмцэж байна. Энэ удаа бид одоо Монгол улсын хэмжээнд сүүлийн одоо 20 гаруй жил хийгдээгүй хяналт шалгалтыг тогтмол хийснээр хууль бус үйл ажиллагааг одоо цааш нь
үргэлжлүүлэх боломжийг таслан зогсоож байна гэдгийг 2016-аас 2019 онд хууль дүрмийн дагуу ашиглалтын 25 тусгай зөвшөөрөл эзэмшигч байгаа бол 122 тусгай зөвшөөрөл эзэмшигч нь лиценз эзэмшигэл үүрэг бүхий аж ахуйн нэгжүүд байгаа гэдгийг аймгийн засаг дарга хэлж байлаа. 14 аж ахуйн нэгж байгууллагын талбайг холбогдох хууль дүрмжнүүд тайланг авч ажилласан. Нөгөө 120 эдээс 14 л яг аль биесээр ингэж аймагтай холбогдож энэ хуулийн дагуу ажиллаж байгаа гэж хэлж болно. Лиценз эзэмшигч хэрнээ газрын төлбөрөө өгдөггүй бүр зөвшөөрөлтөй талбайгаа түрээслэх өөр компаниуд оруулж ирэх зэрэг зөрчил хүндрэл гарч байгааг сум орон нутгийн төлөөлөлд хэлж байлаа. Мөн хүнд автомашин техник хэрэгслүүдэд нэгдсэн шалгалт оруулах шаардлага байгааг ч учруулсан юм а. Хууль бус үйлдэлд ашиглагдсан техник хэрэгслийг шууд улсын орлого болгох тухай заалтыг Монгол улсын эрүүгэнд хууль зөрчлийн тухай хуульд энийг оруулах саналыг тэгэхгүй бол бид бариад авдаг нөгөө техникээ наашаа авчрах гэхээр тэрийг бүгдийг наашаа зөөж авчрах техник хүн үрэлцээ бензин шатхуун бас хүндрэл гардаг. Өвлийн цагт тэнд ямар ч техник ажиллах бололцоогүй, ажил үүрэг үүсэх бололцоогүй байгаа тохиолдолд ийм үе дээр нь тэгээд дээрэс нь тээврийн хэрэгсэл явдаг бололцоотой байгаа дээр нь тэр айлын гадаа байгаа бүх техникүүдийг тэндээс нь тэр хүний эзэмшлийнх биш л бол хот руу юм уу аймгийн төв рүү явуулах үйл ажиллагаа хиймээр байна одоо. Засгийн газраас цаашдаа уул уурхайн салбарт хууль зөрчин ажиллаж хууль бус олборлолт хийж байгаль орчны эсрэг гэмтрийг үлдэж байгаа явдалтай хатуу тэмцэнэ гэдгээ илэрхийлсэн. Энэ хүрээнд эх хонд 170 хүний бүтэц орон тоотой экологийн цагдаагийн нэгжийг байгуулахаар төлөвлөж байна. Энэ оны эхний 11 сарын байдлаар уул уурхайн салбараас улсын төсөвт 2.4 их найд төгрөг төвлөрүүлсэн. Энэ нь өмнөх оныхоос 26% өссөн дүн юм. Ирэх ондож дээрх хувь хэмжээ улам өсөх боломжтой. Учир нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор дагалдах хуулийн төслүүдийг боловсруулж байгаа нь хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх нэг хөшүүрэг болно гэж салбарынхан харж байна. Ашигт малтмлын орлогыг оны эхний 11 сарын байдлаар авч үзвэл нүүрснээс 1.1 их найд, зэсийн орлого 981 тэрбум, алтны экспортоос 112 тэрбум төгрөгийг улсын төсөвт татвар хураамж хэлбэрээр төвлөрүүлжээ. За үүнд ашигт малтмлын экспорт, импортын зөрүү 1.5 тэрбум доллараар эерэг гарсан нь нөлөөлж байна. Тодорхойлбол 34.8 сая тонн нүүрс экспортлсон нь өнгөрсөн оныхоос 1.4 сая тонноор өсжээ. За 1 тонн нүүрсийг дунджаар 84 доллараар экспортлж 2.9 тэрбум долларын орлого төвлөрүүлсэн байна. За харин эх хонд нүүрснээс олох орлогоо нэмэгдүүлж 42 сая тонн нүүрс экспортлохоор төлөвлөд байгаа юм а. Засгийн хурлаар баталсан тогтоол учраас, их хурлаар орсон учраас бид нэр 42 сая тонн хүрэхээр бол одоо бүхэл одоо боломж олцоогоо бас дайшлаад ажиллаж байгаа. Хөрөнгө оруулагчдыг залхааж байгаа, энэ хувийн хөвшилд ажиллаж байгаа, төлөвтэй хамтрагч байгаа улсуудыг одоо зовоодыг нь одоо багасгах хэрэгтэй, олоныг нэмэгдүүлэх хэрэгтэй. Ийм одоо байр суурьтай бид нар бас ажиллаж байгаа. Энэ учраас нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбогдуулаад дагалдах хуулиудаа бас өргөн барихад бэлдэж байгаа. Улсын хэмжээнд хайгуулын 1139 зөвшөөрөл, ашиглалтын 1666 зөвшөөрөл байна. Өөрөөр хэлбэл нийт нутаг дэвсгэрийн 1% ашиглалтын үйл ажиллагаа эрхэлж байгаа бол 3.7% нь хайгуулын ажил хийж байна. Цаашид ашигт малтмлыг эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд хайгуулын ажлыг эрчимжүүлнэ гэдгийг хэллээ. 19 оноод бид нар бас нэг 60-аад уурхай баяжуулах үйлдвэр ашиглалтанд үйл ажиллагаа бас үйл ажиллагаа эхлүүлэх боломжийг бүрдүүлсэн байгаа. 20 онд өмнө энэ төвчний уурхай баяжуулах үйлдвэрүүдийг ашиглалтанд оруулах үйл ажиллагаа бол хийгнэ гэсэн төлөвлөлтөд байж байгаа. За мөн энэ онд 7.5 тонн алтан экспортлж 344 сая долларын экспорт хийжээ. Гэтэл дотоодын алтны хэрэгцээгээ импортоор авдаг зөрүүтэй тогтолцоо байсаар байгааг салбарын сайд хэллээ. Тодорхойлбол манай улс жилд 400 орчим сая төгрөгийн алт импортлдог. За тиймээс ойрын жилүүдэд алт цэвэршүүлэх үйлдвэр барьж байгуулахаар төлөвлөж байна. Ингэснээр дотоодынхоо хэрэгцээний алтыг зах зээлд нийлүүлэх болон за жилд 25 тонн алтыг цэвэршүүлж валютын нөөцөө нэмэгдүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна.
Сурагчдын хоол хүнсэнд хоригдсон таранс өөх тос, нүүрс ус, чихэр ихээр агуулсан бүтээгдэхүүнийг цэцэрлэг сургуулийн эргэн тойронд борлуулсан хэвээр байна. Үүний нэг шалтгаан нь түргэн үйлчлэгээний эцэг хүнсний дэлгүүрт хүүхдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй хүнс зарахыг хоригдсон тушаал журам байдаггүй байна. Цаашид энэ асуудлыг шийдвэрлэх чиглэлээр улсын хурлын өргөдлийн байнгын ороо албан тушаалтнуудаас тайлбар авч хэлэлцүүлэг хийлээ. Мэргэжлийн ялтын ерөнхий газар төлөвлөгөөт шалгалтынхаа хүрээнд энэ оны 9-р сард ерөнхий боловсролын болон ихтэйд сургуулийн орчмын 950 гаруй жижиглэн худалдааны газар түүцэнд ажиллажээ. За эдгээр газарт худалдаалж байгаа 2 бүтээгдэхүүн дутмын нэг нь цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдийн хоолнд хоригдсон бүтээгдэхүүн байсан байна. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуульд 600 мянган сурагч суралцж байна. 2015 оны судалгаагаар нийт сурагчийн 98.4% сургуулийн ойр орчмоос хоол хүнсний бүтээгдэхүүн худалдан авч иддэг гэж хариулж байжээ. Түргэн үйлчлэгээний цэг гэж хэлээд байгаа түүц маань дотроо амьдардаг хаана бие засч гараа угаадаг нь үйлчлүүлж байгаа хүнээс гадна тухайн орчинд ажиллаж байгаа хүний хувьд бол энэ нөхцөл бүрдээгүй. Хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн дээр бол мэргэжлийн ялтын ерхий газраас өрчлөсөн дүгнэлт гарах байгаа шүү дээ. Тэгэхээр энэ өрчлөсөн дүгнэлтээ яг хуульд заасны дагуу мөрдөд ажиллаад яваад ах юм бол уул нь бид нар сургуулийн орчимд зарагдж байгаа энэ хоол хүнсний аюулгүй байдал дээр бол бас тодорхой төвшөнд бол хяналт тавиад явчих боломж нь харагдаад байгаа. Хамгийн гол асуудал бол энэ дээр ерөөсөө хууль, эрх зүйн орчин, уялдаа холбоогийн сайжруулах асуудал бол ерөөсөө чухал байна. Мэргэжлийн ялтын байгууллагын шалгасан 950 гаруй жижиглэн худалдаа түүцэн үйлчилгээ эрхлэгчдийн 7.2% нь тамхи, 39.2% нь шар цавуу, 61.8% жижиглэн савлсан газ, 64% нь гутлын тос, 2 газрын нэг нь арх согтуурал хундаа борлуулж байжээ. Журам батгдаж өгөхгүй байгаа учраас өнөөдөр энэ зөвшөөрлгүй маш олон түүцүүд замбрааг байгаа зохицуулах ямар ч эрх зүйн хэмжээний акт байхгүй. Мэргэжлийн ялтын байгууллагыг наатаха хум журмал гэдэг захиргааны аргаар юмхээр энэ хизээч биелэхэргүй ийм л орчинд энэ хүмүүс ажиллая гэдэг ингэ явж байгаа. Тэгэхээр энэ одоо зүйлийг бол бид нэр нэлээд боловсронгуй болгож хууль эрх зүйн орчинд нэлээд шинжлэх ийм хэрэгцээ шаардлага бол байна. Манай улс хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын чиглэлээр олон хууль баталсан ч хөрсөн дээр тэр нь хангалттай хэрэгжихгүй. Хүүхдүүд эрүүл мэндэд муу, чихэр, транс өөх тостой хүнсний бүтээгдэхүүнийг найдваргүй эрсдэлтэй газраас хяналтгүйгээр авч идсээр л байна. Энэ асуудлыг шийдвэрлэхэд анхаарч эх оны 9-р сарын 1-ээс сурагчдыг үдийн хоолнд үе шаттайгаар хамруулж эхэлнэ. Гэтэл өнөөдөр нийслэлийн төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулийн 47% нь зориулалтын гал тогоогүй, 4% нь цайны газаргүй байна. Хүүхдийн хоол хүнс төр ийм асуудлуудыг ингээд хүүхдийн эрх зөрчиж хэрэгэлсэн бол мөн эрүүгийн хариуцлага тооцно гэсэн шин заалтууд орж ирж байгаа. Тэгээ хамгийн гол нь өнөөдрийн хилцүүлгийн гол зорилго нь бид нар зүгээр нэг хилцүүлэг хийгээд орхих гээгүй. Энэ хуулийн төслүүд явж байгаа учраас тэр гарч байгаа хууль эрх зүйн актуудын уялдаа холбоог сайжруулах нэгдсэн нэг ойлголтоо байх, хэрэгжилтэнд нь яг хяналт тавьдаг нэг байгууллага байх энэ их чухал байгаамаа. Монгол хүүхдүүдийн илүүдэлжийн тархалалт хөндөг сэдэв болоод байгаа юм. За тэд өдөртөө юу идэж ууж байгаад нь эцэг эхчүүд нь өдөр бүр анхаарлаа хандуулаад байж чаддаггүй. Тиймээс төрийн байгууллагууд нэгэндээ бурууг өгөх биш, хамтарч ажиллаж энэ ажилдаа эцэг эхчүүдийг татан оролцуулах нь чухал байгааг өнөөдрийн хэлэлцүүлгээр хүндсэн юм. Асуудалтай холбогдуулан улсын хурлын өргөдлийн байнгын хороо засгийн газарт зөвлөмж хүргүүлнэ. Иргэдийн нийгэм хамгаалал халамжийн чиглэлийн зарим бодлогыг 2020 оноос эхлэн хэрэгжүүлнэ гэж салбарын яамны төлөөлөл тайлбарлаж байна. Улсын хурл болон засгийн газар өнгөрсөн хугацаанд холбогдох хууль эрх зүйн орчныг бүрдүүлж бодлогын шийдвэрүүдийг гаргаад байгаа юм. За улсын хурл болон засгийн газраас гаргасан шийдвэрээр бол иргэдийн цалин тэтгэвэр тэтгэмжийг 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлэхээр болоод байгаа юм. За одоогоор нэмэгдлийн хэмжээг 8%-аар тооцох уу, аль эсвэл өөрөөр авч үзэх үү гэдгийг засгийн газар эслэн зарлаагүй байна. За харин төрийн үйлчилгээний албан хаагчдад ажилласан жилийн нэмэгдлийг олгодог байхаар болсон. За тухайн шийдвэрийг 2020 оны 1-р сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлнэ гэсэн даалгаврыг хөтөлбөр нийгмийн хамгааллын дэд сайд мөнгөн чимэг өгч байна. Ажилласан жилээс хамаарат 5-25% нэмэгдлийг авна. Ер нь төрийн үйлчлэгээний албан хаагчид бол бас ажлын ачаал ихтэй, цаг наргүй ажилтдаг ийм л ажилтдаг хүмүүс байдаг л да. Туслах багш нар, эмч нар, за манаач, үйлчлэгч, тогооч гэд гэх мэтчлэн энэ хүмүүсийн цалин дээр нэмэгдэнэ гэсэн үг байгаа юм.
Харин эхчүүдэд жирэмсний болон амарцсны тэтгэмжийг олохдоо 4 сарын нийт цалингийн 70%-аар тооцдог байдлыг өөрчилж 4 сарын цалинг нь 100% олгодог болно. Тухайн тэтгэмжийг 2 хувааж олгох юм. За мөн эхчүүдийн төрүүлж өсгсөн хүүхэд бүрийн тоогоор 1 жил 6 сараар тооцож нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг нь нэмэгдүүлнэ. Харин 1991-ээс 1994 оны үед наснаасаа эрт тэтгэвэр тогтоолгосон олон иргэн байдаг. Тухайн иргэдийн тэтгэврийг 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн нэмэгдүүлэхээр болсон. За хамрагдах эхчүүдийн тоо нийт 18300 гаруй байх юм гэдгийг хөтөлбөр нийгмийн хамгааллын дэд сайд тайлбарлаж байна. Энэ ээжүүдийн тэтгэвэр бол одоо тэтгэврийн дундаж хэмжээнээс бол доогуур хэмжээтэй байдаг. Эх оны 1 сарын 1-ээс энэ хүмүүсийн одоо авч байгаа тэтгэврийг бол 50,000-аар нэмэгдүүлэхээр 132 тэрбум төгрөгийг бол одоо улсын төсөвт суулгаад ингэж явж байгаа. Энэ ээжүүдийн тэтгэврийн хэмжээ бол нэг ойролт дунджаар бол нэг 300,000 төгрөгийн тэтгэвэр одоо гар дээр авч байгаа гэсэн. За харин малчид хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн хувьд 1995-аас 2019 онд төлж чадаагүй нийгмийн даатгалын шимтгэлээ 2020 оноос эхлэн нөхөн төлж болох хууль эрх зүйн орчин бүрдээд байгаа юм. Тухайн иргэдийн хувьд нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлснөөр тэтгэвэр тогтоолгох бас хөдөлмөрийн чадвараа алдсан нөхцөлд тэтгэмж авах эрх нь үүсэх юм. Манай улсын малын дэлгэнд байгаа сүүний нөөц 900 сая литр. Үүнээс жилдээ 500 сая литр сүгэн сааж боловсруулснаар бид дотоодынхон хэрэгцээг хангаж зогсохгүй гадны улс орн руу сүүл сүм бүтээгдэхүүн экспортлох боломж байна. Гэтэл бид эсрэгээр гаднаас сүүл сүм бүтээгдэхүүн худалдан авч байгаа төдийгүй Монгол хүний сүү цагаан эдийн хэрэглээ улам бүр багасж байгаа. Судалгаа гарсан байна. Үхэр ямаа хүртэл оруулж ирж За манай улс жилд нэг 25 сая доллараар хуурай сүү худалдаж авдаг, мөн бяцлаг, шар сүү, дос гаднаас авч байна. Дотоодоо ийм бүтээгдэхүүн хэр үйлдвэрлэхэд зардал өндөр байдаг. Жишээ нь манай улсын фермер нэг үнэнээс өдөрт дунджаар 5-аас 8 литр сүү саадаг бол олон улсад дунджаар 20 орчим литр сүү сааж байна. Үүнээс гадна үнээг сүү оруулдаг шимт тижэл манад үнэтэй байна. Тиймээс ихэнх фермер алдагдaltaй ажиллах болжээ. 1 литр сүүний үнэийг тооцож үзэхэд үндсэндээ 1150 гэдэн төгрөг байгаа юм. Энэ сүүний үнүүд бол нэг сараар өөр дунджаар үзэхэд нэг 958 төгрөг болж байгаа юм. Үн хоёр борлуулалтын үн хоёрыг тооцоолж үзэхдээ фермерүүдээс сүүний үйлдвэрт нийлж байгаа сүүний үн бол 200 төгрөгийн алдагдaltaй байгаад байгаа юм. За манай улс мал аж ахуйн улс орн боловч малаас ах, сүүгээ боловсруулах арга технологийн хөгжлөөс хоцорсон. Фермер ганцаараа сүүгээ сагаад үхрийнхээ тижээлийг бэлтгээд бүтээгдэхүүнээ борлуулдаг ийм систем манад л байна. Олон улс оронд нэмэн үртгийн сүлжээ буюу кластраар хөгжиж ирсэн. За 10 үнэтэй нэг үнэнээсээ өдөрт 5-аас 7 литр сүү саадаг малчин өрх хотын захад олон бий. За тэд олж байгаа орлого нь зарлагаасаа хэтрэхгүй байсаар хамаг цаг хугацаагаа бардгаа. Харин яг ийм 5 өрх нийлээд 50 үнээс аавал арай өөр үр дүн гарна гэдгийг хэлж байлаа. Зүгээр нэг аж ахуй өөрийнхөө одоо жишээ нь манайх бол тогтолцоог хийчихсэн. Тэндээсээ одоо гарал үүсэн тодорхой эрүүл мэндийн одоо үзлэгт орчихсон. Дэлгэнг мастын төвчин байна уу гэдгийг байнга шалгаж тарай одоо хийвэл тэр сүг нийлүүлэхгүй тийм ийм хэмжээнд явж байна л да. Тэгэхээр түүхийн эдийн чанар сайн байж эцсийн бүтээгдэхүүний чанар их сайжирдаг тийм. Өнөөдөр яг уламжлалт цагаан эднийхээ хэрэглэг бол маш орхигдуулж байна. За энэ дээр бол өвөр Монголд бол энийг бол харин улам сэргээгээд 50-ад нэр төрлийн бүтээгдэхүүнийг гаргаад тэгээд тэрнийг бол хятадын зах зээлд бүр ингээд хэвшүүлж хэрэглүүлж дадж байна. За манай улсын хэмжээнд 30,000 гаруй фермер эрхлэгч байна. Тэд жилд нэг 100 сая орчим литр сүү үйлдвэрлэж дотоодынхон шингэн сүүний хэрэглээний 30 орчим хувийг хангаж байгаа юм а. За нийслэл хотын эрүүл мэндийн төв нэгдсэн эмнэлгүүдэд нийт 1000 гаруй хүүхэд хэвтэн эмчлүүлэх боломж бий. Ойрын өдрүүдэд томоогийн дэгдэл нэмэгдсэн тул 1000 гаруй орыг шинээр нэмж байрлуулахар болжээ. Мөн энэ сарын 1-ний өдрөөс эхлэн сонгон хайрхан дүүргийн эрүүл мэндийн төвд 30 ортой хүүхдийн тасгыг нээсэн байна. Бага насны хүүхдүүд ханиа томоогийн халдвар авах нь их байгаа тул энэ сарын 15-наас ирэх 3 дугаар сар хүртэл өрхөө эмнэлэг болон дүүргийн эрүүл мэндийн төвүүд уртасгсан цагаар ажиллаж байна. Иргэд улсын эмнэлэг хэвтэн эмчлүүлэгтийн шаардлагатай эм тариаг өөрийн мөнгөөр гаднаас авсан тохиолдолд буцаан авах хуулийн зохицуулттай. Гэхдээ энэ хуулийн дагуу тухайн эмнэлгийн санхүүгийн албанд хүсэлт гаргасан иргэн бүр зардлаа буцаан авч чаддаггүй байна. Дээрх асуудлаар бид сурвалжлалаа.
Өвчтөн эм чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвд ходоод улаан олон шарх хүндэрсэн гэсэн онцлогоор 7 хоног хэвтэн эмчилүүлсэн байна. Энэ хугацаанд 500 мянган төгрөгийн эм тариаг өөр авчээ. За сүүлийн 6 жил нийгмийн даатгал тасралтгүй төлсөн учраас эмчилгээний зардлаа гаргуулах хүсэлтэй байгааг түүний эхнэр хэллээ. Өдрийн 70 гаруй мянган төгрөгийн эм тариа идэж байгаа байхгүй. Тэгээ бүр эренгээ ингээд юу метро гэлгээд туслаад идэх штеп тэрийг хүртэл гаднаас авахулж байгаа юм шиг. Улсын эмнэлгүүд бүгд ачаалтайн дээр төсвийн хүртээмжгүй байдлаас болж зайлшгүй тохиолдолд эм тусал тариа зэргийг гаднаас авчрахыг зөвлөдөг гэдгийг эмч нар хэллээ. За энэ тохиолдолд буюу иргэд халааснасаа мөнгө гаргаж эм тариагаа авсан бол зардлаа даатгалаасаа гаргуулах хуулийн зохицуулалттай ч иргэд энэ тухай мэдээлэл багтаа байна. Би яг эмнэлэг твтээд юу 3 хоног л доо. Гэхдээ нэг удаа юм авсан. Тэрнийгээ буцаач юу авч үзээгүй мөнгө төгрөгийг авдаг гэдэг хууль мэл мэддэггүйсэн. Тэ гаднаас авсан эм тарианыхаа мөнгийг даатгалын байгууллагаас өгдөг гэж ойлголт бол надад эмчнэр өгсөн. Тэгэхээр энийг би одоо яаж хаана хандаж шийдүүлдэг юм бэ гэдгийг одоо бол ойлгоогүй явсан. Өвчтний түүхэн дээр бичигдсэн эмчилгээ хэрвээ гаднаас худалдаж авсан байх юм бол тэр гаднаас худалдаж авсан эм хэрэгсэл нь манай эмнэлэгт байдаг, манай эмнэлэгт ханган нийлүүлдэг тийм юм тэр байх юм бол эргүүлээд тэр хүсэлтэд манай эмнэлгийн чанарын албанд гаргаад тэрийг нь буцааж олгож байгаа. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 13.1-8-д даатгуулагчийг хэвтүүлэн эмчлэх үед өвчний түүхэнд бичигдсэн эм тариа материалын зардлыг өөрөөр нь гаргуулсан тохиолдолд зах зээлийн жишиг үнээр тооцсон даатгуулагчид буцаан олгоно гэж заасан байдаг. Эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг хариуцаад байгаа энэ тусламж үйлчилгээ. Одоо энэ хэвтүүлийн эмчлэх тусламж үйлчилгээний одоо зардлын бүрэлдэхүүнд нь нөгөө эмчийн үзлэг маань тийм ээ эм тарианы зардал маань одоо тэр сувилагчийн үйлчлэг тийм ээ эм тариа гэсэн бүхэн зардлууд бол багтсан байдаг учраас эрүүл мэндийн даатгалын тухай хуулиар ингэж хуульчилж өгсөн байдаг. Эрүүл мэндийн байгууллагууд хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахад бэрхшээлтэй тулгардаг байна. Иймээс яг ямар эмчилгээнд хэдэн төгрөгийн зардал гаргасан тохиолдолд хэдэн хувийг нь буцаан олгох зэрэг наривчлсан зохицуулалт хэрэгтэй байгааг хэллээ. 2018 онд нийт улсын эдгэр төв эмнэлэгт хэвтэн эмчилүүлсэн 34 иргэн одоо ийм өргөдөл гаргасан байдаг. За үүнээс 10 гаруй иргэдэд эмийн буцаан олголтын одоо тухайн мөнгөн дүнгийг олгосон гэсэн үг. За тэгээд 2019 он гарснаар бол нэг 8 иргэн өргөдлөө өгсөн одоо нэг хурлаараа оруулж хэлцэх. Тэгэхээр хүлээгдэж байгаа нэг эмнэлэгт ирдэггүй одоо нөгөө эмнэлгийн хэрэгсэл тариаг бол ар гэрээс заашгүй л авчруулж байгаа тухайн иргэнийхээ эрүүл мэндийг бодоод Улсын 1-р төв эмнэлэг иргэдийн өргөдлийг 1 сарын хугацаанд шийдвэрлэж гаргасан зардлыг нь нөхөж олохыг зорддог байна. За нөгөө талаас иргэд хариуцлагатай байж өвчнөөс урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн мэдлэг боловсролоо сайжруулах хэрэгтэй байгааг анхааруулж байлаа. За сургуулийнх нь анги танхим хүрэлцэхгүй 3 ээлжээр хичээлж байгаа сургууль энэ онд хэдээр буурсан байна. Цэцэрлэгт хүүхдийн өгч чадахгүй улмаас гэртээ ажил үлддэг аав ээжүүдийн асуудал шийдэгдэж байна уу? Энэ сэдвийг өнөөдөр боловсролын болонд онцолж байна. За боловсролын салбарын бүтээн байгуулалтын талаар мэдээлэл хүрэхээр студид инх сайхан шилжиж байна. Орой минь төргий. Орой минь. Тэгэхээр энэ сургууль цэцэрлэгийн тоо энэ 19 онд хэдээр одоо нэмэгдсэн байна уу? Ер нь нийслэлд ялангуяа дээр хэлсэнчлэн цэцэрлэггүй одоо үлддэг. За 3 ээлжээр хичээлдэг сурагчдын тоо бол орон нутгийнхаас бол олон байна тийм үү? Тэгэхээр асуудал нийслэлд илүү хүнд болж таарж байна хүртээмжийн тал дээр. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол нийслэлд 3 ээлжээр хичээлдэг нэг л сургууль үлдсэн байна. За яг 3 ээлжээр хичээлдэг сургуулиудын тоог цөөрүүлэхийн тулд тухай бүртэн сургууль бариагүй ч гэсэн энийг бол өөр хэлбэрээр шийдсэн манай эцэг эхчүүд үзэгчид мэдж байгаа. Намар бол түрээслэх эсвэл яг сурах орчныг бүрдүүлсэн одоо хангалттай байгаа өөр сургуульд нэгтгэх хэлбэрээр бол шийдсэн байгаа. За цэцэрлэгийн хувьд бас тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Өнгөрсөн онд 2018 онд огт цэцэрлэггүй 26 хороо байсан бол энэ жил 16 болж буурсан байна. За эсвэргээрээ цэцэрлэгт хамрагдалт 77.6% байсан бол яг энэ жилийн одоогийн байдлаар авч үзэх юм бол 81-д хүрч өссөн юм дүнтэй байгаа юм. За хойно бид дэлгэцэнд харуулж байна. Нийслэлд бол яг цэцэрлэгийн хувьд энэ жил шинээр ашиглалтанд орсон 26 цэцэрлэг байгаа. За харин сургуулийн хувьд бол 20 цэцэрлэг нийслэлд шинээр ашиглалтанд орсон байна. За тэгээд энд бол хамрагдалт хүүхдийн тоо, суудлын тоо хэр зэрэг нэмэгдсэн талаарх бид их сурвалжийн яриаг одоо үзүүлье.
Нийслэлийн хэмжээнд 2019 онд 17 сургууль ашиглалтанд орж 8500 судлаар за 3 спорт зал шинээр баригдсан. Мөн цэцэрлэгийн хувьд бол 28 цэцэрлэг шинээр ашиглалтанд орж 4500 одны хүчин чадвар нэмэгдээд байна. Тэгээд цэцэрлэгийн хувьд болохоор он дамжин хэрэгжиж буй одоо сургууль цэцэрлэгийн хувьд болохоор 30 гаруй төсөл арга хэмжээ явж байна. За ингээд энэ төсөл арга хэмжээнд дунд хэрэгжиж тусгаар хамгийн сургуульд бол 85% хүрэх бүрэн боломжтойгоор ингээд цаашдаа явж байна. За энэ бол нийслэлийн хэмжээнд тоо баримтыг бид үзүүллээ. Тэгэхээр улсын хэмжээнд бол яг нийслэлийн одоо бүтээн байгуулалт бол ороод тоологдох ёстой. За энд улсын хэмжээнд 46 сургууль ашиглалтанд орсон, 20 нийслэлд 26 орон нутагт орсон байна. За цэцэрлэгийг нь аваад үзэх юм бол улсын хэмжээнд энэ жил 76 цэцэрлэг ашиглалтанд яг бүрэн орчихсон үйл ажиллагаа нь яваад эхэлсэн. За нийслэлийн хувьд 26, орон нутагт бол илүү олон тоотой буюу 50 цэцэрлэг ашиглалтанд орсон гэсэн юм тоо үзүүлэлтийг өгж байна. За боловсрол сайн шинжилгээ ухааны яамнаас бид бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын тоо мэдээллийг бас нийтдээ бол 603 төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаа. Энэ дунд сургууль цэцэрлэг барих засгаас гадна бол соёлын төв, спортын одоо байгууламж, дотуур байр, заал барих гэдэг энэ бүх ажлууд бол бүгдээрээ орж байгаа. Тэгэхээр зөвхөн сургууль цэцэрлэгийн хүртээмж тал дээр бол би тэд өнөөдөр тоогоо авч байгаа учраас энэхүү график мэдээлэлд оруулсан байгаа. Ингээд яамны мэдээлэлд бас одоо анхаарлаа хандуулъя. Одоогийн байдлаар бол 2019 оныхоо 12 сарын 16-ны байдлаар сургуулийн барилга 46, цэцэрлэгийн барилга 76, спорт заалны барилга 8, соёлын спортын барилга 34, дотор байрны барилга 11, засвар тоног төхөөрөмж гээд нийтдээ 270 төсөл бол ашиглалтанд орсон гэж. За нийт 270 төсөл арга хэмжээ маань 368 сая төгрөгийн өртөгтэйгээр ашиглалтанд орчод байгаа. За сая бид үзүүлсэн нэгтгэсэн тоо статистик тоон дүнгийн хувьд бол яг 2019 оны 12 дугаар сарын 16-ны өчигдрийн байдлаар нэгтгэсэн тоо үзүүлэлтүүдийг гаргаж байна. За одоо буцаад үзэгч та бүхнийхээ анхаарлыг энэ дэлгэцэнд харуулъя. Он дуусахад буюу 12 дугаар сарын 31-нд болоход бас тоо нэмэгдэх үзүүлэлттэй байгаа. За улсын хэмжээнд сургуулийн хувьд бол 2 нэмэгдэн. За энэ 2 сургууль орон нутагт ашиглалтанд орж байна. За цэцэрлэгийн хувьд дахиад 5 сургууль оноос өгнө орно. Нийслэлд 3, орон нутагт 2 цэцэрлэг шинээр нэмэгдэж баригдана гэдгийг л хэлж байгаа. За тэгэхээр 2018 онд эхлээд бусад дараагийн онд буюу 2019, 2020 онд л шилжиж байгаа барилгууд бас байгаа. За 2019 онд энэ жил эхлүүлээд одоо 20 онд л шилжиж байгаа бас барилгууд байгаа юм байна. За ерөнхийдөө бол хүртээмжийн асуудал, за цэцэрлэг сургуулийн энэ тоо хэрхэн нэмэгдсэн бэ гэдэг бол яг оны сүүлийн сарын байдлаар ийм байна. Баярлалаа. За боловсролын болонго та бүхэнд хүргэлээ. За энэ ондоо багтааж ашиглалтанд орсон одоо дээрх цэцэрлэгүүдийн нэг нь өнөөдөр албан ёсоор нээлттэй. Энэ бол Чингэлтэй дөрвөн 9 дугаар хорооны 43 дугаар цэцэрлэг юм а. Тус хороо том тохилог байртай болсноор 9 дугаар хорооны цэцэрлэгийн насныхан 100% хамрагдах болж байна. 2 настай инжаалуудын хэн нэг нь харьяаны бус өөр цэцэрлэгт эсвэл гэртээ ээжтэйг үлдэх магадлал яг тэднийг мэндэлсэн жил өндөр байсан юм а. Учир нь өнөөдөр шинэ байраа хүлээж авч байгаа энэ цэцэрлэг тухайн үед шинэ байрныхаа дөнгөж мөнгө хөрөгний асуудлыг л ярьж байсан юм. 43 дугаар цэцэрлэгийн хуучин байр чанар муутаагаас гадна багтаамж тааруухан байсан. Өнөөдөр авч байгаа 240 хүүхдийнхээ яг тэн хагасыг нь 2 бүлэгтээ арай ядан багтаадаг байсан бол одоо тэд 10 бүлэгт 25-25-аар нь хуваан авч жишг цэцэрлэгийн тоог нэгээр нэмж байна. Нээлттэй ээж байгаа 43 дугаар цэцэрлэг бол 2 бүлэгтээ 1 бүлэгт нь 50 хүүхдтэй байдаг. Шахацалцсан их амаргүй байсан л да нурж унахж байгаа юм шиг юм байсан. Тэгээ ер нь энд бид нар шинэ цэцэрлэг барих зайлшгүй хэрэгтэй байна гэд улсын төсөвт 1 тэрбум 900 сая төгрөг суулгасан. Тэгээ цаг хугацаанд нь энэ төсвийн хөрөнгө оруулалтуудыг гаргаад энэнгээ энэ цэцэрлэгийг ингээд хугацаанд нь ашиглалтанд орууллаа. Дээрээс нь бас боловсролын яамдгаа хамтраад 90 сая төгрөгийн дотоод тогтчлт хөрөнгө оруулалтуудыг хийж зориулалтын гал тогооноос өсвөлээд тэгээ ийм хөрөнгө оруулалт хийсэн. Хуучин цэцэрлэг нь одоо ашиглалтын шаардлага хангахгүй ийм дүгнэлт гарсан. Ийм хороо байсан. Тэгээд энийг бол одоо бид нар шинжилээд хуучин барилгыг буулгаад газар талбайгаа ашиглаад ингээд Улаанбаатар хотод одоо 3 давхар цэцэрлэг анх удаа ингээд ашиглалтанд орж байна. 43 дугаар цэцэрлэг 59 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За өмнө нь байрныхаа асуудлыг шийдэх гэж өргөтгөл хүртэл зай талбай багтаа хуучин байрныхаа дэргэд барьж байжээ. Нэг хүүхдэд оногдох талбай, тэгээ багш шишдийн ажиллах нөхцөл, хүүхдийн ажиллах тав тухтай орчин
одоо туйлын хүнд одоо ийм л орчинд бид нэр хүүхдээ 58 жил одоо авч хүмүүжиж байгаад одоо ингээд 1 жилийн өмнөөс барилгаа буулгаж ийм сайхан шин цэцэрлэгтэй болж байна. Манай цэцэрлэгийн нэг бас онцлог тал нь гэх юм бол одоо багш ажилчдын аюулгүй байдлыг хангах, хүүхдийн хоол зөөх зорилттой ийм лифттэй. За мөн 3 давхар байгаа. Тэгээ манай энэ Динжи мянгийнхаа энэ цагаан байранда л одоо байхгүй сүндрэлсэн ийм сайхан цэцэрлэгийг бид нар одоо хүлээж авлаа. Чингэлтэй дүүргийн 9-р хороо цэцэрлэгийн насны бүх хүүхдүүдэд цэцэрлэгт ийхүү хамруулдаг болж байна. За энэ бол олон жил шийдлийг нь хүлээсэн баяртай өдөр байлаа гэдгийг аав ээжүүд хорооны удирдлагууд нээлтийн үеэр тодтогч байлаа. За сүүлийн жилүүдэд хүүхэд залуус хэрхэн шалтгаан зүрхний өвчнөр өвдөх нь нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл хүүхэд хоолой нөөцсөн үед бүрэн эмчилгээгүйгээс болж өвчин нь хүндэрч үемж зүрх рүү халдвар дамждаг байна. Судалгаагаар хэрхэн шалтгаан зүрхний өвчтэй хүмүүсийн 9% нь 10-аас 19 насны хүүхэд өсвөр насны залуус гэж гарчээ. Тиймээс энэ өвчлөөс хэрхэн сэргийлэх асуудлаар өнөөдөр салбарын мэргэжилтнүүд зөвлөдсөн байна. Нийслэлийн сурагчдын 2 дугаар улирлын амралт эрэх даваа гараг буюу 12 дугаар сарын 23-наас эхлэх бол орон нутгийн сурагчид 30-наас амарч эхэлнэ. Нийслэлийн сурагчид 21, орон нутгийн сурагчид 14 хоног амрах юм байна. Улаанбаатарын дэд бүтцийг сайжруулж, орон сууцны хүртээмжийг нэмэх нийтийн тээврийн үйлчилгээг хөгжингүй орнуудын жишгт хүрэхийн тулд ойрын 5 жилд 20 их 80 төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гаргажээ. Үүний 10% гадны хөрөнгө оруулалтаар шийдэх боломжтой гэж хотын удирдлууд үзэж байна. Иймээс өнөөдөр Монгол улсаас гадаад улс орон суугаа элчин сайд нарт хотын хөгжлийн хөтөлбөрүүдийг танилцууллаа. За эхний ээлжинд нийтийн тээврийн салбар хийхээр төлөвлөсөн байна. Нийтийн тээврийг шинжлэх ажлын хүрээнд 1-р цахилгаан суранзан тээвэр буюу галт тэргээр нийтийн тээврийн үйлчилгээг үзүүлэх юм байна. Тодорхойлбол 5 шараас офицеруудын ордон хүртэлх 12 км замаар өдөрт 35 мянган иргэн зорчино гэж тооцжээ. Энэ төсөл 2023 онд дуусна. Нийтдээ 800 орчим сая долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй юм байна. За 2-дугаарт МРТ буюу тусгай замын автобусаар иргэдэд үйлчилнэ. За нисгээс 7 буудал төв талбай чиглэлд автозамын гол хэсгээр зорчих шийдэлтэй байх юм байна. За 2021 он гэхэд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. За үүнд нийтдээ 140 орчим сая төгрөг хэрэгтэй байгаа юм байна. За 3-дугаарт дүүжин замын төсөл, за Баян уушуу, Гэмтэл, Ханы материал, хөдөө аж ахуйн их сургууль чиглэлд үйлчлэх тээврийн шин төрлийн үйлчилгээг нэвтрүүлэхээр болжээ. За үүнд 60 сая долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй. За 2022 он гэхэд ашиглалтанд орох боломжтой гэж тооцож байна. За энэ мэтчлэн нийтийн тээврийн салбарт томоохон шинжилэл хийхэд $1 тэрбум шаардлагатай гэж үзэж байна. Бусад нийтийн тээврүүд хүрэх боломжгүй өндөрлөг газруудад суурьсан хүмүүсийг дээрэгдэг хотын төв рүү шууд саадгүйгээр нэвтрүүлэх юм боломжтой. Дуу чимээ багтаа хамгийн сүүлийн технологи гэдэг ингээд ийм давуу талыг шингээсэн хэрэгслийг бид одоо энэ нэвтрүүлж байгаамаа. Боломжит хувилбарыг хуулийн хүрээнд одоо бас зохицуултыг хийж их усүрийг татах. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө л итгэлжил хариуцлага. Дээрээс нь энэ үн цэнэгүй болцсон нийслэлийн эд хөрөнгийг эргэлтэнд оруулах замаар буцаад хотын эдийн засагт шаардлагатай хөрөнгө оруулалтыг босгож энэ төслүүдэд хэрэгжүүлэх гэж байна. Эх оны 2-р улиралд багтаж 800 автобусаар нийтийн тээвэрт парк шинжилэл хийн. За үүнд 100 орчим сая долларын санхүүжилт хэрэгтэй. Энэ мэтчлэн хөрөнгө оруулалтыг татахын тулд юун дээр анхаарах шаардлагатайг тодрууллаа. Монгол улсын одоо ирээдүйд энэ болохоор үнэхээр өр өгөөжтэй ийм төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэх ийм сонирхолтой байдаг. Ягаад гэвэл одоо яг 2 оны харилцааны асуудал энэ дээр бол тийм учраас бид нар бол энэ төсөл хөтөлбөрөө бол маш сайн боловсруулах ийм одоо шаардлага байгаа. Энэ бол өнгөр ус 1960 70 80-ад оны үед усны нөөц уул уурхайн эрэл хайгуул за тэгээ мал аж ахуйн чиглэлээр хөрөнгө оруулалт хийж учраас энэ чиглэлээр хөрөнгө оруулалт үргэлжлэе гэж бодож байна. Нийслэлийн иргэдэд өнөөдөр 950 орчим автобусаар нийтийн тээврийн үйлчилгээг үзүүлж байна. Энэ автобуснуудын 30% нь 12-оос дээш жилийн насжилттай учраас эх онд ааглагдах юм а. За 1 сая 500 мянга гаруй иргэнтэй хотод олон улсын жишгээр 2100 орчим автобусаар нийтийн тээврийн үйлчилгээг үзүүлэх ёстой байна.
За зам тээврийн ослын 10 орчим хувь нь гар утаснаас үүдэлтэй зөрчлөө шалтгаалж байна. Тодорхойлбол жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо гар утсаар ярих, цахим сүлжээ ашиглах нь зам тээврийн осолд өртгөх шалтгаан болж байна. Аврагаарай. За самаа. За сая хөдөлгөөнд орж явахдаа ямар зөрчил гаргав таасаа? Тээвэр эрс жолооч явахдаа уцаа ашигласан. Энэ гар утсаар хөдөлгөөнд орж явахдаа гар утсаар ашиглаж явахд ер нь ямар хоорны хөдөлгөөтэй байдгийг мэдэх үү та? Зам тээвэр болчихшгүй. Тээврийн хэрэгслийн жолооч өөрөөсөө гадна маш олон хүний амь насыг авч яваа хариуцлагатай үүргээ биелүүлэхгүй байгаагийн нэг л жишээ юм. Яг үүн шиг жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо гар утсаар цахим сүлжээ ашиглаж утсаар ярих зэрэг зөрчил нийтлэг гаргасаар байна. Энэ нь жолооч нарын хариуцлагатай шууд холбоотой асуудал. Ер нь аль баг ашиглана. Хэрэг ашиглалтаа бол чихвч ашигладаг юм. Яг одоо тань чихвч байна уу? Чихвч байгаа. Болж өгөл чихвч ашигладгийн тэгээ өнөөдөр чихвчээр орчихсон. Жолоо орж байхад анхаарал сарниж болохгүй гэдэг үднээс уцаа ингээд тогтоогоо явж байгаа. Ер нь бол хүмүүс ингээд уцаа яваад явж байгаа харагддаг. Гэрлэн тохион дээр уулзуур дээр энэ бол ерөөсөө анхаарал сарнихад бол хэдэн секундын хооронд юм болдог учраас яг ийм байдлаар би ашиглаж явдаг байгаа. Яг үүрэг гүйцэтгэж байгаа хугацаанд бол гар утсаар ашиглаж хөдөлгөөнд орж явж жолооч нь бол нэлээд их байгаа. Энэ маань болохоор зөрчлийн тухай хуулийн 12 дугаар бүлгийн 7-22 гээ заалтын дагуу зөрчлийн тухай хууль заасан дагуу 20 мянган төгрөг торгол авах уу? Дээрээс нь нэг оноо хасгалтын заалтаагаар зөрчилтэй байгаа. Хөдөлгөөнд оролцоо явах үед ч одоо яг уртлынхаа автомашин гинт огцом ямар ч байдлаар зогсож болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хүн гар утсаараа хөдөлгөөнд уцаар яриад хөдөлгөөнд орж байгаа үед чинь анхаарлан сарн тэрнээс болж урт машинаа мөрөн, тийм ээ. Адагдаад өөрөө гинт сууж байгаа зорчин гинтний чинь маш их аюултай үйлс байгаа. Өөр нэг жишээ дурдъя. Дархан хотыг зорьсон нэгэн иргэн гэр бүлийнхээ хүнтэйгээ хаана явж байгаа талаар утсаар ярьж яваад тухайн жолоочийн анхаарал сарниж өрүүлээ буруу машигснаас болж зам тээврийн осолд өртжээ. Яг үүн шиг гар утастай холбоотой зам тээврийн осол аваарын тоо буурахгүй байна. Утас гэдэг зүйл бол хэдийгээр одоо нэг манайхан сайн явж ирвэ, хаана явж ийн барьж ийн гэд нэг нэгэндээ мэдээлэл дамжуулах хэрэгсэл боловч буруу ашиглах юм бол хөдөлгөөний үед ялангуяа гар утсыг гарны оролцоотойгоор ашиглах мессеж бичих, за янз бүрийн байдлаар төвжирэлд жолооч нар Twitter гэдэг юм уу бусад сошиалын юуг одоо энэ утсаараа дамжуулж харж байна. Тэгэхээр энэ нь өөрөө жолоочийн анхаарлыг нэгэн секунд л өөр зүйлд сарниулахад нэг хормын цаана гэдэг юм уу маш одоо ноцтой ослоо аваарууд бол хүлээж идэх гэдэг иргэд мань ойлгох хэрэгтэй. Араасаа мөрөгцсөн байгаа төвжирэл донд одоо мөргөлдсөн ослыг ингээд үзэхээр бол ослын дийлэнх нь бол уцаар ярьж яваад гэдэг юм уу өөр хүнтэй юм ярьж яваад гэдэг юм анхаарлаа өөр зүйл сарниусаас болоод уртлынхаа автомашиныг мөргөх хэлбэрээр бол гарсан байдаг. 60 км/цагийн хурдтай яваад тээврийн хэрэгслийн жолооч 1 секундэд анхаарал алдахад 32 м замыг харалгүй туулдаг байна. Мөн жолооны ард сууж явахад мессеж ирэхэд жолооч 2-3 секундын анхаарал алддаг гэсэн судалгаа байдаг. Энэ оны 12 сарын байдлаар л гэхэд гар утас болон түүнтэй ижил төхөөрөмжийг замын хөдөлгөөний үед хэрэгэлсэн 27,000 гаруй зөрчил илэрчээ. Иргэний нийгэм байгууллагын төлөөллүүд нэгдэн улсын ерөнхий прокурорын орлогч алимын зэгтээ уулзаж хүсэл тавьсан байна. Тэд төр нийгмийн зүтгэлтэн зоригийн амнистийн хөнөөс нэрэгд буруутгагдан ял эдэлж байгаа чимгээ содон дөржин нарыг суллахыг хүссэн байна. Содон дөрж чимгээ нарын хүний эрхийг зөрчиж байгаа асуудал дээр ямар хөө байр суурьтай байна гэж асууж орсон. Яралтай арга хэмжээ аваач гэдэг шаардлага тавьсан. Одоо дээд шүүхтэр бол гомдол гаргах хугацааг бол нэхэл сэргээх асуудлыг бол өмгөөлөгчийн зүгээс тавьж байгаа. Энэ гарц бол маш зөв асуудал байна гэдгийг хэлсэн. За Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн нэрд орчуулагч мэрэгэн агсны дурсгалыг хүндэтгэн кино орчуулгын өнөөгийн шаардлага уншлагын ур чадвар сэлгэц сургалт хэлэлцүүлэг боллоо. Монголын үндэсний олон нийтийн телевизийн кино нэвтрүүлгийн 16 мм төслийн албанаас наашин зохион байгуулсан нээлтцүүлгээр кино орчуулгын өнөөгийн байдал залуу үеийн чадваржуулахад юун дээр анхаарах шаардлагатай талаар ярилцсан байна. Шекспирийн Адармаатай хэллэг бүхий драмын жүжигүүд, халтар царайт, олон ангид уран сайхны кино гээд олон нийтийн дунд хэдийнэ танил дотнолсон олон зуун бүтээлээр нэрд орчуулагч мэрэгэн агсныг үзэгчид сайн мэднэ. Мэрэгний орчуулга бол амьд орчуулга гэж мэрэгжил нэг нөхөд нь үнэлдэг юм. Тэрээр үг нэг бүрийг утга санаа бүрийг монгол хэлэндээ дүүцүүлэн буулгах эрдмийг эзэмссэн онцгой авьяаслаг хүн байсныг дурслаа. Орчуулгын хэлээр ярьдаг орчуулгын ядмаг буруу дутуу үгээр ойлгодог, сэтгэдэг ийм улс үндэстэн болж байна. Тэгэхээр үүнээс урьдчилан сэргийлэхийн тулд энэ сургалтыг хийж байгаа. Энийг яагаад гэхээр яруу тунгалаг сайхан зөв монгол хэлээрээ гадаадын ямар ч хөгтгөн ойлголтыг бид нэр орчуулж ирсэн,
цаашд орчуулагч байх хэрэгтэй болов уу? Тийм учраас одоо манай Ахмад нэртэй орчуулагч Хасбаатарын мэргэнийг дурсаж тэрний одоо нэрмж тулгаад өнөөдрийн энэ сургалт семинарыг зохион байгуулж. Кино дэлгэцийн бүтээлийг орчуулахад утга зүйн хувьд алдаатай орчуулах, үгийн сонголтон буруу хийх зэрэг нийтлэг алдааг гаргасаар байна. Иймээс аливаа орчуулгын ажил тэр тусман кино орчуулгыг хийхэд яг л нэрт орчуулагч мэргэн шиг утга санаа бүрийг нь их хилэндээ дүүцүүлэн орчуулах, мэрэгсэн боловсон хүчнийг бэлтгэх залгамж халаа хэрэгтэйг энэ үеэр онцолж байлаа. Энэ бол гарцаа бол манай өмнөх үеийн үлдээсэн өв одоо уламжлал болж таарч байгаа. Энийг бид нар аль нэг дэш нь хазаалгаад алдчихгүйхэн шиг авч явахыг өнөөдөр хичээж явж байна. Ер нь үг, өгүүлбэр, хийлц үг энэ бүхэн дээр маш яхаар судалгаатай, ол суурьтай хандах хэрэгтэй л гэж. Монголын үндэсний олон нийтийн телевизэд орчуулгын дэг жаяг сургууль бий болсон. Кино орчуулгад гарсан энэ дэвшлийг өвлүүлэн үлдээхийн тулд Ахмад зүтгэлтнүүдэн урьж залуу редакторуудтай хамт хэлэлцүүлэг өрнүүллээ. Цаашдаа ийм төрлийн хэлэлцүүлгийг үе шаттай зохион байгуулах юм байна. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэн олон улсын мэдээ хүлээн авна уу? Студид өвшин жаргал ажиллаж байна. Орой минь түргэе. Орой минь түргэе. Үзэгчдээ орой минь түргэе. Тэгэхээр Туркийн ерөнхийлөгчийн мэдээлэл олон улсын тэр дундаа Америкийн нэгдсэн улс НАТОгийн удирдагчдын анхаарлыг ихээхэн татаж байгаа тухай хэвлэлүүд онцолж байна. Пентагон Европ дахь НАТОгийн болоод Америкийн нисэх хүчнийхний хамгийн хойд баазуулах инжирлэгийг хаахтай холбоотой түүний мэдээлэл хэр нухацтайг одоогоор тодорхойлж чадахгүй байна. Энэ тухайга Америкийн батлан хамгаалахын сайд Марк Эсберийн мэдгдсэнийг Reuters дамжуулсныг хэвлэлүүд өнөөдөр онцолж байгаамаа. Пентагоны тэргүүн хэвлэл мэдээллийн эрхлүүдээс л Туркийн ерөнхийлөгчийн мэдээллийг олж мэдсэн учраас яамныхантайгаа холбоо тогтоож бүрэн мэдээлэлтэй болох шаардлагатай байгаагаа мэдгдсэн. Харин Пентагоны албан ёсны төлөөлөгч Америкийн зэргүүд Туркийн удирдагчдын зөвшөөрөлтөөр л энэ баазыг ашиглаж байгааг мэдэгдээд хаах шийдвэр гаргах эрх нь Туркийн талд бий гэдгийг онцлсан байна. Гэхдээ Туркид Америкийн зэргүүд байрлаж байгааг холбоотно хамгаалах олон жилийн хамтын ажиллагааных нь бэлэг тэмдэг гэж үздгийг сануулсан байна. Туркийн ерөнхийлөгч өнгөрсөн юм гарагт Хабер телесувагт төгсөн ярилцлагынхаа үеэр Америкийн нэгдсэн улс тус улсын эсрэг 20 арга хэмжээ авч 1915 онд американчуудыг хоморглон устгасан хэмээн хүлээн зөвшөөрөх юм бол НАТОгийн болоод Америкийн нэгдсэн улсын ашиглаж байгаа цэргийн баазуудаа хаана хэмээн мэдэгдсэн юм а. Америкийн нэгдсэн улс харилцаагаа эргэн сэргээх боломжгүй байдалд хүргэх алхмуудыг хийхгүй байх нь манай хоёр улсын аль алинд нь чухал. Турк улсын хувьд Америкийн хоргийн хариуг барих болно. Эсвэл хэлэлцээний ширээний ард асуудлыг ярих боломжгүй. Хэрэв шаардлагатай гэж үзвэл бид цэргийн зарим баазаа хаачхаж бас болох юм. Туркийн баазуудыг тус улсын зэвсэгт хүчин НАТОгийн хүчнийхэнтэй хамтран ашигладаг, инжирлэг Америкийн цөмийн бөмбүүдийг хадгалдаг гэдэг албан бус мэдээж байдаг юм. Туркийн ерөнхийлөгчөөс гадна тус улсын гадаад хэргийн сайд Мевлүд Чавушоглу өнгөрсөн 11-ний өдөр хийсэн мэдээлэлдээ гадны цэргүүдэд энэ баазуудаа ашиглуулахгүй байх боломжтой талаар ярьж байсныг хэвлэлүүд өнөөдөр бас сануулж байна. Замур солонгосын эсрэг авсан 20 арга хэмжээг солируулах асуудал хүчтэй яригдж байна. Гэвч Америкийн нэгдсэн улсын энэ асуудлыг хэлэлцэх цаг нь болоогүй гэж үзэж байна. Энэ тухай Америкийн нэгдсэн улсын төрийн департаментын албан ёсны төлөөлөгч мэдгдсэн юм а. Энэ нь Оросын улбаны улс бүгд найрамдах хэдэд ард улсын хамтран санал болгосон нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн умар солонгосын асуудлаарх тогтоолын төслийн хариуд хийсэн мэдээлэл байсан юм. Москва Бээжингийн санал болгосон тогтоолын энэ төсөлд умар солонгос дахь хүмүүнлэгийн нөхцөл байдлыг сайжруулахын тулд олон улсын зүгээс тус улсын эсрэг авсан хоргийг зөөлрүүлэх санал багтсан байлаа. Мөн умар солонгост дэд бүтэц бий болгоход шаардлагатай зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэх зөвшөөрөл олгохыг санал болгосон. Үүнээс гадна Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах ардчилсан солонгос ард улсын бүх төвчний яриа хэлэлцээг үргэлжлүүлэх шаардлагатай байгааг тэмдэглэсэн байгаа юм байна. Харин Америкийн нэгдсэн улсын төрийн департамент умар солонгос цөмийн хөтөлбөртэй холбоотой асуудлаар яриа хэлцээ ихээс татгалзаж, үе олноор хөнөөх зэвсэгтэй болохоор ажиллаж, балластик бужингуудаа хөгжүүлэн өдөн хатгасан алхмууд цаашид хийхээр занал хийлж байгаа учраас хоргийг сулруулах хамтын нийгэмлэгийн энэ санаачлагыг цагаа олоогүй хэмээн үзэж байгаагаа илэрхийлж байна. Гэхдээ Вашингтон дипломат аргаар солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй бүс болгохын төлөөх хүчин чармаалт цаашдаж гарах болно гэдгийг баталсан байна.
За энэ хооронд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Умар Солонгосын сайхны үдэн хатгсан үйлдэлд сэтгэл зовниж байгаагаа илэрхийлж байна. За тэрээр өчигдөр сэтгүүлчидтэй уулзахдаа Америкийн нэгдсэн улс Умар Солонгосын зүг анхааралтай ажиглаж байгаа гэдгийг мэдгдсэн байна. За Швейцарын Женев хотно дөрвөсгийн асуудлаарх олон улсын форум өнөөдөр эхэлж байна. Энэхүү чуулга уулзалтанд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс орнууд, хүмүүнлэг, санхүүгийн байгууллагуудын нийт 3,000 төлөөлөгч оролцохоор бүртгүүлсэн байна. За мөн шашны тэргүүнүүд ч олон улсын анхны энэхүү томоохон арга хэмжээнд оролцохоор хүрэлцэн ирээд байгаа юм байна. Олон улсын чуулга уулзалтаар дөрвөсгийг хамгаалах, шилжүүлэн байршуулах, тэдэнд бүх талын дэмжлэг үйлчилгээ үзүүлэх арга замыг эрэлхийлэх асуудлыг хэлэлцэх юм байна. За форумыг нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөсгийн асуудал эрхэлсэн дээд комиссарын удирдах газар Герман, Турк улсуудтай хамтран зохион байгуулж байгаа юм байна. Өнөөдөр дэлхийн хэмжээнд эх орноос дөрвөн зүгтсэн, хөөгдсөн, улс төрийн орогдол ирсэн гэд нийтдээ 71 сая дөрвөгч байна гэж нэгдсэн үндэсний байгууллагаас тооцоолсон байна. За энэ нь дэлхийн 2 дугаар дайнаас хойших хамгийн өндөр тоо юм. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллагын мэдээгээр 41 сая хүн дотооддоо хамгаалалт ирэн дөрвөөд байгаа юм байна. За Их Британий ерөнхий сайд Борис Джонсны засгийн газар улс орноо Европын албаны игнэнээс гаргасны дараах шилжилтийн хугацааг сунгах боломжийг хуулиар хаахаар төлөвлөж байна. Орон нутгийн шинжээч мэргэжилтнүүд сайд нарын тавхим ийм нэмэлт өөрчлөлтийг ирэх баасан гарагт парламентын доод танхимын хуралдаанаар хилэлцэн батлуулахаар төлөвлөж байгааг мэдээлснийг өнөөдөр онцолж байна. За ээжид бус сонгуулийн үр дүнд бүрэлдсэн парламентын доод танхимын хуралдаанаар ирэх 20-ны өдөр Брекситийн тухай гэрээний төслийг хэлэлцэхээр товлсон байна. Засгийн газраас өргөн бариад байгаа нэмэлт өөрчлөлтөөр бол Брекситийн дараах шилжилтийн үйл явцыг 2020 оны 12 дугаар сарын 31-нд дуусгахаар тусгасан байна. За гол нь Европын холбоотой хийх худалдааны яриа хэлэлцээний үр дүнгээс үл хамаарч дахин энэ хугацааг сунгах боломжгүйгээр батлуулахаар төлөвлөж байгаа юм байна. Шилжилтийн үеийн хугацааг ийхүү хатуу тогтоох консерватив намынхан ээлжид бус сонгуулийн өмнөх мөрийн хөтөлбөртөд тусгасан байсан юм. За шинээр бүрдсэн нийтийн танхимын анх дахь хуралдаан өнөөдөр эхэлж байна. За харин ирэх баасан гарагт Европын холбоотой байгууллага Брекситийн гэрээг сойрхон батлах хилцүүлгийг явуулахаар төлөвлөж байгаа юм байна. Ерөнхий сайд Борис Джонсон өчигдөр консерватив намаас шинээр сонгогдсон нийтийн танхимын гишүүдтэй уулзсан. За мөн сайд нарын танхимаа бүрдүүлэх эхний томилгоонуудаа хийгээд байна. Тодорхойлох юм бол Уэльсийн асуудал эрхэлсэн сайдаараа консерватив намын гишүүн Стивен Хартыг, дижитал технологи, соёл, олон нийтийн хэвлэл мэдээлэл, спортын сайдад Ники Морганыг томилсон байна. За Францад тэтгэврийн шинтгэлийг эсэргүүцэгчид үндэсний хэмжээний эсэргүүцлийн жагсаал өнөөдөр хийж байна. Үйлдвэрчний эвлэлийнхэн оюутны хөдөлгөөнийхэн хамтран энэ удаагийн бүх нийтийн жагсаал цуглааныг зохион байгуулж байна. За харин төмөр замчид Парис хотын метроны ажилчид ажил хаялдаа үргэлжлүүлж байна. Энэхүү жагсаал цуглаанаас болж Парис жижиг дагуулх хотуудад нь ч өнөөдөр асар их бөглөрөл үүсгэр байна. Эсэргүүцлийн жагсаал ажил хаялд Францын бусад хотуудад мөн болно гэдэг мэдээлэл байгаа. За эрүүл мэнд боловсролын салбарынхан гал сүнөөгчд нисхийн диспетчерүүд хүртэл ажил хаялтанд нэгдэхээ илэрхийлсэн учраас энэ өдрийг хар мигмар гараг хэмээн тодорхойлоод байна. Үйлдвэрчний эвлэлийн энэ сарын 5, 10-ны өдрүүдэд зохион байгуулснаас ч өргөн хүрээтэй эсэргүүцлийн ажиллагаа болно гэж баталцгааж байна. Харин Францын эрх хоригчид нөхцөл байдлыг хурцдахгүй тулд үйлдвэрчний эвлэлийн төлөөлөгчдийг 18-ны өдөр хилцээний ширээнд суухыг уриад байгаа юм байна. Үзэгч та бүхэнд өнөөдөр олон улсын эвлүүдийн онцолж байгаа мэдээллийг багцлан хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ та бүхэн үргэлжлүүлэн спортын мэдээ хүлээн авна уу? Студид Ууган баяр ажиж байна. Орой минь дүргээ. За танд орой минь дүргээ. Мөн үзэгч та бүхэндээ орой минь дүргээд спортын мэдээг эхлүүлье. Үзэгч та бүхэндээ спортын мэдээг нэхэхэд хөдөө орнуудаас бэлтгэн ирүүлсэн мэдээллийг өргөх гэж байна. Дархуул аймгийн засаг даргын нэрмжит гүйлтийн цааны аймгийн авар шалруулах тэмцээн амжилттай зохион байгуулагдаж өндөрлсөн байна. Ингээ манай Дархуул аймаг дахь сэтгүүлч Лавг сүрэнгийн буян иш хэм бэлтгэсэн дараах мэдээллийг та бүхэнд үзүүлье.
Тэмцээн өсвөр нас насанд хүрэгчдийн гэсэн 2 төрөлд за 6 насны ангиллаар болж нийт 80 гаруй тамирчид хурдгүйч тэсвэр төвчээрээс хорин өрсөлдлөө. Аймгийн авар шалруулах тэмцээнийг зохион байгуулахын зэрэгцээгээр Цанын баазын үйл ажиллагааны эхлэлийг тавьж байгааг нээлтийн үеэр аймгийн засаг даргын тамгын газрын дарга Инхбат онцолсон байна. За энэ өвлгийн спортыг хөгжүүлэх чиглэлээр бас сүүлийн жилүүдэд бас нэлээдгүй одоо онцгой анхаарч ажиллаж байгаа. Бид бас Дархан аймгийн Дархан сумын 16 дугаар багийн нутаг дэвсгэрт одоо орчин үеийн стандартаар нийцсэн хоккейн талбайг бол шинээр ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Мөн одоо энэ Нью-Йорк толгойн ингэрт бол одоо яг энэ биеийн тамир спортынхаа газартаагаа хамтраад цаны спортыг хөгжүүлэх чиглэлээр бас цаны бааз зориулсан газар голголтыг бас хийж энэ дээр одоо өнөөдөр бас тэмцээн уралдаанаа зохион байгуулалт ажиллаа явуулж байна. Аврах шалралт тэмцээнд Эрдэнэт хотын 68 мөн Эрдэнэт хотын өсвөрийн тамирчид, за Дархан аймгийн өсвөрийн тамирчид, за Дархан аймгийн засагчны 330 дугаар анги, за Улаанбаатар хотын 65 дугаар ангиас нийлсэн багууд эзэлж байна. За хамгийн бага насны ангилалд буюу 10-аас 12 насны хүүгүүдийн төрөлд од цогцлбор сургуулийн сурагч Бат Ундрал, за октийн төрөлд мөн од цогцлбор сургуулийн Нандин цэцэг нар тэргүүн байрт шалгарчээ. Харин 13-аас 14 насны хүүгүүдийн төрөлд Ойц сургуулийн сурагч Хинх Бэлэг, октийн төрөлд Эрдэнэт хотын Ирээдүйн одод спортын дунд сургуулийн сурагч Халиу нар тэргүүн байранд шалгарлаа. 16-аас 17 наснд за Эрдэнэт хотын Ирээдүйн одод спортын дунд сургуулийн сурагч Инх Сайхан, октийн төрөлд Эрдэнэт хотын Ирээдүйн одод спортын дунд сургуулийн сурагч Баццэг нар тэргүүн байранд орсон байна. 18-аас 28 насны эрэгтэйчүүдийн төрөлд зэвсэг түвшний 330 дугаар ангийн цанын спортын мастер Мөнх Эрдэнэ, за эмэгтэйд зэвсэг түвшний тэг 65 дугаар ангийн цанын спортын мастер Уран Байгаль нар тус тэргүүн байранд орсон байна. Харин 30-аас 39 насны эрэгтэйчүүдийн төрөлд зэвсэг түвшний 330 дугаар ангийн ахлагч цанын спортын мастер Эрдэнэ Товч, за эмэгтэйчүүдийн төрөлд зэвсэг түвшний 330 дугаар ангийн тамирчин Сэрж Мэдэг нар тэргүүн байрт шалгарчээ. 40-оос 50 насны эрэгтэйчүүдийн төрөлд зэвсэг түвшний 330 дугаар ангийн тамирчин Гамбат, эмэгтэйчүүдэд нь зэвсэг түвшний 322 дугаар ангийн тамирчин Байгалмаа нар тус тэргүүн байранд орж шагналын эцэд болцоосон байна. Манайх Орхон аймгийн тамирчид, өсвөрийн баг тамирчид 12 тамирчин ирсэн. Насанд хүрэгчид нь 10 тамирчин ирсэн. Тэгээ Орхон аймгийн тамирчид ямарсан Дархан аймгийн энэ цаны сайхан бааз нэгдэж хагаад бид бүгд их баяртай байгаа. Хойшод энэхүү талбайг иргэдийн хүсэл сонирхолд нийцсэн стандартын шаардлага хангасан цанын бааз болгон тогтжуулах төлөвлөгөөтэй байгаа гэлээ. За үргэлжлүүлэн хөдөө орон нутгаас ирүүлсэн мэдээллийг хүргэе. Төв аймаг дахь манай сурвалжлагч Төвтөнд оржийн Саран чимэг дараах мэдээллийг бэлтгэн ирүүллээ. За ард иргэдийг спортод татан оролцуулах нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх зорилготой спорт форум Төв аймгийн биеийн тамирын спортын газарт амжилттай зохион байгуулагдлаа. За энэ форумд нийтдээ спорт холбоотын 40 гаруй төлөөлөл оролцсон юм байна. За Төв аймгийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа спорт холбоотын форум анх удаага зохион байгуулагдаж байгаагаараа онцлогтой боллоо. Спорт холбоотын төлөөлөл их спортыг хөгжүүлэхэд тулгамдж буй асуудал, цаашаад хийгдэх ажлын талаар санал бодлоо солилцсон юм. Спорт форумд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, биеийн тамир спортын газрын эрдэм шинжилгээний хэлтсийн мэргэжилтэн доктор профессор Долгоргой хүрэлцэн ирж шигшээ багийн сургалт дасгалжуулалтын талаар хичээл заасан байна. За орон нутагт ажиллаж байгаа спорт холбоотууд одоо үндсэндээ бол дэд бүтц гэсэн үг. За энэ холбоотууд маань одоо аймгийнхаа иргэдэд зориулж ер нь яаж ажиллавал маш хүртээмжтэй, тэгээд үр ашигтай, тэгээд одоо том эрх шигэд нийцсэн байх юм бэ гэдэг талаас нь ярьлаа. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлэх юм бол олон төрлийн спорт Монгол улсад хөгжиж байна. Тэгэхээр энэ хөгжлийн хүрээнд тухайн спорт хороо болгон одоо нэн тэргүүнд тамирчин бэлтгэхээс илүүтэй энэ спортоор дамжуулаад яаж ард иргэдийг спортоор чиглүүлэх боломж байгаа юм бэ? За ингэснээр одоо ард иргэд маань яаж эрүүл чирэг болох боломжтой юм бэ? Энэ спортын цар хүрээ яаж хүрээгэд хэлэх юм бэ гэдэг боломжийг бас ойлгуулах гэж нэлээд зорилоо. Нөгөө талаас энэ холбоод одоо үйл ажиллагаа явуулахад мэдээж санхүүгийн асуудалд бол байнга орж байгаа. Тэгэхээр энэ санхүүгийн асуудлыг яаж шийдэх боломж бас биднэрт байна. Өнөөдрийн форум ер нь бол одоо улсад одоо бүх спорт холбоотууд ингэж форум хийж гарах гарц үр дүнгээ ярилцдаг бол одоо аймгийн хэмжээнд ингэж ярилцж байгаа нь илүү жижиг детальчлан одоо ярилцах боломж гарч байгаа учраас энэ бол одоо улсад одоо аймгаас төрөх өндөр зэрэгтэй тамирчид нийтийн биеийн тамирыг хөгжүүлэхэд сум орон нутагт яаж хөгжүүлэх вэ? Одоо яг энийг детальчлан
гаргаж байгаа нь илүү онцлогтой бөгөөд илүү ач холбогдолтой гэж харж байна. Энэхүү формоос спортын холбоодыг дэмжих бодлого баримтлан ажиллах, урайлга зөвлөмжийг гаргах, аймгийн олимпийн зөвлөлийг шинжилэн байгуулах, сургалт сурталчилгааг иргэд олон нийтэд сурталчлах, спортыг дэмжих санг байгуулах зэрэг санал санаачлагуудыг гаргаж эх орондоо хөгжүүлэх зорилтыг урьдчил болгон ажиллахаар тус тус төлөвлөд байгаа юм байна. Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талын хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг, радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. Радио телевизийн хураамжаар цагтанд тулж үндэсний олон нийтийн радио телевизэд дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарын хамт дан угтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио шөнөд 18 градус, өдөртөө 8 градус хүйтэн байна. Улаангом шөнөд 24, өдөртөө 18 градус хүйтэн. Ховд шөнөд 24 градус, өдөртөө 13 градус хүйтэн байна. Алтай шөнөд 25, өдөртөө 12 градус хүйтэн. Улаастай шөнөд 29 градус, өдөртөө 18 градус хүйтэн байна. Тосон цэнгэл шөнөд 38, өдөртөө 27 градус хүйтэн. Баян хонгор шөнөд 21, өдөртөө 11 градус хүйтэн байна. Мөрөн шөнөд 24, өдөртөө 13 градус хүйтэн. Хатгал шөнөд 28, өдөртөө 17 градус хүйтэн байна. Цэцэрлэг шөнөд 20 градус, өдөртөө 11 градус хүйтэн. Хар хорин шөнөд 21, өдөртөө 12 градус хүйтэн байна. Арваа хэр шөнөд 19 градус, өдөртөө 11 градус хүйтэн. Булган шөнөд 27, өдөртөө 13 градус хүйтэн байна. Дархан хотод шөнөд 23 градус, өдөртөө 16 градус хүйтэн. Эрдэнэт шөнөд 21, өдөртөө 13 градус хүйтэн байна. Шойр шөнөд 23 градус, өдөртөө 12 градус хүйтэн байна. Сүхбаатар шөнөд 24, өдөртөө 15 градус хүйтэн. Зүүн хараад шөнөд 26 градус, өдөртөө 15 градус хүйтэн байна. Зуумд шөнөд 24, өдөртөө 17 градус хүйтэн. Багнуур шөнөд 28, өдөртөө 17 градус хүйтэн байна. Чингис хот шөнөд 27 градус, өдөртөө 16 градус хүйтэн. Баруун урд шөнөд 23, өдөртөө 13 градус хүйтэн байна. Чаосын шөнөд 22, өдөртөө 13 градус хүйтэн. Мандлогов шөнөд 22, өдөртөө 11 градус хүйтэн байна. Далан задгад шөнөд 17, өдөртөө 8 градус хүйтэн. Хамбогд шөнөд 13, өдөртөө 5 градус хүйтэн байна. Сайн шанд шөнөд 19, өдөртөө 10 градус хүйтэн. Замууд шөнөд 19 градус, өдөртөө 8 градус хүйтэн. Улаанбаатар хот шөнөд 24 градус, өдөртөө 16 градус хүйтэн байна. Монголын мэдээ суг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.